Зөвлөгөөний дагуу санал хүсэлтийг хүлээж аваад дандаа бандажтай байгаад байна гэхэр чинь ингээ бандаж үгүй бичлэгээ эхэлж байна. Like дарахгүй юу? Зүгээр юм тод өнгийн хувцас өмсмөр өнөөдөр яач юм. Загвар эхлээд өмдөө өмсчихье. 오징어 개미 шиг юм тод өнгийн өмд өмсчихье. Ийм ногоо албаар юм урастай бодол өмсөж байна. Яг дараа нь та нар харахгүй юу? Над шууд харанд таалагдчихэж байна. Fail. Цагаан цухуй юм. Ям цагаан цухуй ямар харагдах нь вэ? Эцсийн үр дүн харцгаая. Ингээд үрсэн юм уу мэдгүй. За, мөнхөн. Шар ногоон. Үү. Би энэ өнгөний зохицол нь амар дуртай байна. Шар ногоон угсаа амар харагддаг. Зөвлөгөөд цагаан хормоо ер нь дандаа болж байна. Ийм зүгээр даруухан cute. Наригтар суудгүй амар онцордог хүн шиг юм царай гаргаад. Явж болох юм. А би яг энэтэй адилхан шар цүнх барьчвал илүү нэг юм. Дөрөн. Энэ шар цүнхийг барьж. Энэ бол яг миний гуталтайг тарах юм. Тэгээд миний өнөөдөр бүрдүүлэх гээд байгаа нэг юм даруухан оюут юм шиг л үг. Хичээлд учиргүй сайн. Аа, учиртай сайн гэж бас ах уу. Уцах юм аа. Хичээсэн биш, зүгээр л юм юм. Тэгэхээр нэг цаанаа нэг хөөрхөн гэсэн нэг юм дончтой. Monster Baby-гийн purple ингээд төрч. Тэгээд ингээд надтай хамт ингээд явна. Шар цүнхтэй. Юм хөөрхөн гуталтай. Би нэг юм оюутан байсан бол, одоо яг юм оюутан байсан бол нэг юм нуус урт гэрний ингээд бодлаа хичээлдээ сайн юм шиг юм хувц өмсдөг хүн байсан байж магадгүй. Би өнөөдөр бол яг ингэсгээд гарыг бодож байна. Яг ч надад нэг юм тухтай санагдаад байна. Энэ хүртэл үзсэн, тэгээд баярлалаа. Баяртай шүү.